Байв гიშгэлэн шөнийн хотоор. Дурсамж цайжин дотор минь одоо. Хар буруу бодоогүй ганц ч удаа. Халаас тэмтэрч миний найз нөхөд ардаас одоо сурсан байна давч би бардаа. Хүйтэн зэвсэг миний хүзүүн дотор. Миний мэдэрч үтсэн чиг час мэдэр. Нүд өрөө болсон өдөр өөрийгөө хордуулсан гэрийн гадаа. Амьдралын голдирлыг даван туулна. Исгэлэн мэдрэхгүй амталан. Дотогшоо бүхнээ би залгина. Надад итгэж тэд өөрийгөө дэлгэнэ. Ирээдүйд мөнх миний хувцсыг өлгөнө. Өлийн даваан дээр өстөнтөө золгоно. Зарим нь ад үзэн аавын хүүг аллаглан, хайртай бүхнээ санан хорвоо дээр салгалан, хамгийн сайн чадварлаг зүйл дээрээ ялагдсан, амьдралаас зүйцэн мэт хар усыг зайлглан, бодсоноо хийсэн бол сайхан байж болох, бодоогүй хийсэн байж алдаснаа гайхах, найзын дунд омог шин шөнөжингөө найгах, хүндэлсэн хүмүүс минь хайрлах биш хайрах. Нүд хороо болсон удаа өөрийгөө хордуулан гэрийн гадаа. Амьдралын голдирлыг даван туулна. Исгэлэн мэдрэхгүй амталан. Нүд хороо болсон удаа өөрийгөө хордуулан гэрийн гадаа. Амьдралын голдирлыг даван туулна. Исгэлэн мэдрэхгүй амталан. Хөлийн даваан дээр өсөн төөгөө золгоно. Nice..